Сая энэ төсөв дагсан тогтоолын төсөл дээр орж ирсэн. 5 7 үлдсэн талбайг эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах тулд иж бүрэн цогцоор нь шийдэх хөрөнгө оруулагч та яриа гэсэн агуулга. За, үзэгчдээ энэ өдрийн мэнд хүргэе. Та бүхэнд Хоёр тал подкаст хүрч байна. За, өнөөдрийн манай дугаарт Улсын хурлын гишүүн Зол Жаргал оролцож байна. За, танд энэ өдөр мэнд хүргэе. Мэнд хүргэе. Ажил хэр вэ? Одоо манай шинээр парламентд орсон гишүүд нэг жил гарan болчлаа, тийм ээ. Жил гарan боллоо. Жил гарны хугацаанд ер нь Улсын хурлын гишүүний ажил гэж хэр их байдгийн байна. Тэгээ дээрэс нь янз янзын бас энэ тэнд тэр нэмэлтээр ингээд ганц нэг ажил хэсэг энэ төр гээд ажил ороод тах шүү байна. Ингээ хүмүүсийг анзаарахад их л ажилтай байх юм шиг. Ажил хэр байдаг юм бэ ер нь? Улсын хурлын гишүүний ажил ороод л ах юм бол тусахгүй. Шүнжин ажиллаж болно, өдөржин унтахгүй ажиллаж болно. Тэгсээгээд байвал бас тэгсээгээд авах боломжтой. Энэ удаагийн хурлын олон түүнээс сонсож байна л да. Хуучин бол 76 гишүүд ингээд цөөхөн, тэгээд одоо мэдээлэлээ бол их илүү сайн авдаг, улс төрийн хувьд нөлөөтэй, нөгөө тойрог мойрог руугаа ингээд янз бүрийн юм зулгаадаг, тэ. Одоо болохоор зэрэг 126 гээд олон болцсон. Тэгээд нэг баахан шинэ гишүүд ороод ирсэн. Нөгөө шинэ гишүүд нь бас нэг тийм үгэнд ороод идэггүй, нэг чаг чаг гэдэг. Тэд нь дөнгөж эхлэнгүүт л төсөв дээр одоо олон 5 удаа, баг 4 5 удаа төсөв ярьлаа шүү дээ. Ийм. Тэгэхээр илүү бас хөдөлгөөнтэй парламент гэж бодож байна. Хоёрдугаарт нь ажлын хэсгүүд, 60 гаруй ажлын хэсэг их хурлын даргын захирамжаар байгуулагдсан. Тэгээ би бол тэрийг муу гэж боддоггүй. Хуулийн төслүүд дээр ингээ хуваагдаад ажиллаж байгаа тэр чинь маш их цаг орж байгаа. Тэгэл юм л ингээл ажлын хэсэг, ажлын хэсэг орлоо, ажлын хэсэг орлоо. Байнгын орооны хурланд авах цаал ингээл гүйлдэл байгаа. Нэг зүйл нь ажлын хэсэг, ажил их цаасны ажил их хийхээр зэрэг улс төр юу болж байгааг анзаарахгүй байх нэг асуудал байна. Улсын хурлын гишүүн бол за хууль тогтоогч, тэр хүн бол цаасан дээр ажиллах ёстой. Дээрээс нь бас иргэдийн төлөөлөл, нөгөө иргэдтэйгээ бас ажиллах ёстой. Тэгээд улс төрч. Яг үндсэн гол ажил нь. Тий. Тэгэхээр улс төрд юу болж байгааг ойлгох завгүй цаас эргүүлнэ гэдэг бол улс төрчийнхөө хувьд бол цаашаа нэх олигтой явах тийм арга зам бол биш. Тэгээ би энийг бол яг нэг талдаа энэ чинь ажил хэрэгч байхын тулд ажлын хэсүүд, нөгөө талдаа бас ер нь жоохон завгүй байлгаад ингээд улс төрөөс нь олдуулахгүй, оролцуулахгүй тий. Эрүүл дэвжид оролцуулахгүй байх тийм арга хэрэгсэл бас нөлөө. Ядчил тийм үр дүн бол гаргачлаа байх. Улс төрийн ажил гэснээс одоо сүүлийн үед улс төрд чинь одоо төрийн ордонд чи юу болоод байгааг нь мэдэхгүй л юм болоод байна шүү дээ. Бүр сүүлдээ дотор ордонд байгаа хүмүүс нь ч залхаж чинь, сэтгүүлчд нь нөгөө хэвлэн мэдээлж байгаа сэтгүүлчд нь ч сүүлдээ залхаж чинь, тий. Энэ нэг юм өрдний байсан тогтолцоо л ингээл яг ингээд нөгөө юм чи ингээд нэг юм шат агтдаг шүү дээ. Тий, уг нь хэрүүлж байсан, дараа нь ингээд нэг юм мэтгэлзэн болж хувраад л тий. Ингээл ингээд цааш шат агтдаг шүү. Тэгэхэд яг ингээд ингээд хуучны технологи байгаад байна л да. Тэгээ сүүлийн үеийн Монгол Ардын намын дотоод тэмцэлтэй холбоотойгоор ер нь ордонд юу яригдчих вэ? Одоо ингээд та хэд бол цөөнхийн бүлгийн гишүүд, тийм ээ. Үзэл бодол бас нэг юм байгаа байлгүй, эднэр нэг иймэрхүү өнгөйста хэрүүл хийгээд байна гэдэг ч юм уу, тийм. Намын дотоод тэмцэл төрийн хэрэгслийг ашиглах ийм байдал руу орж байна. Тэгэхээр энэ хоёр том лидер хоёр талдаа гараад намын тэмцэл нь төрийн маргаан засгийн бүтцэд орж ирж шít. Тэгээ энэ бол ер нь бол аюултай үзэгдэл, маш буруу зүйл. Намын асуудлаа нам дотроо шийдэх хэрэгтэй. Намаас гадуур шийдэд олон нийтэд бас хилцээ явж болно. Төрийг хэрэгжилж болохгүй. Хүч хэрэгжилж болохгүй, тий. Тэгэхээр энэ тал дээр бол тийм жоохон онцгой мэдрэмж төрж байна. Одоо яг нарийн деталийн ороод тэдний энэ тийм тэрний юм энэ төр гээд яриад байх сонирхол чадлага нэг мэдж байгаа ч юм алга. Ардчилсан нам удирдах зөвлөлтөөгөө хуралдаад, бүлгийг хуралдаад нэг шаардлага хөргүүлж илээ шүү дээ, тий. Хоёр шаардлага. Нэг нь нөгөө улсын хурлын даргыг Энэ хэрэгээ эцэслээд шийдчихэд одоо улсын хурлаа удирдаа тий. А нөгөөх нь болохоор ерөнхий сайдыг төсвөө эргүүлэн татаа гэсэн ийм хоёр шаардлага өргүүлчихлээ. Тий. Яг нь миний бодлоор бол ямар нэгэн шалгах хэрэгцээ бол тэгээд процессор явах л ёстой. А тэр хүртэл ажил бол хийгдэж л байх ёстой. Төрийн ажил бол явах ёстой. Тэгэхээр тэр хүн улсын хурлын даргын позиц дээр байгаа бол ажиллах ёстой. Их хурлаар хуралдаад ингээд цаашдаа юм хийх ёстой гэж бодож байна. Яг тийм эмзэг асуудлуудыг хилцэхгүй хойшлуулж болно шүү дээ. Тэр нь бол эрхийн асуудалтай санал гаргаж болно. Тэгээ явах хэрэгтэй. Монгол Ардын нам одоо 100 жилийн түүхтэй том нам гэл ингээл ярьдаг, төр барьдаг, хэрүүл дэмжлээ зохицуулдаг гэдэг. Энэ удаа бол арай л болохгүй юм болоод. Төрийн ямрал руу орвол үзэгдэл гарч ирж байна. Тийм энэ тэгээд дээрэс нөгөө нэг арчилсан нам өөрсдөө уг нь ажлаа явуулъя гэж шахах хэвээр газар одоо тий институт гэж ойлгож байгаа шүү дээ. Гэтэл нийлээд гацаая гэдэг нь жоохон сонирхол шийдвэр юм болов уу гэж хараад байгаа юм л та. Тэгээд танаа нам дотроо ер нь энэ зүйлийн тухай ярьсан ямар нэгэн шийдвэр ч юм уу шаардлага өргүүлэх тухай ярьсан юм байгаа юу ер нь? Эрх хөргөч намтай холбоотой. Одоогор тийм зүйл сонсоогүй байна. Тийм чинь сая нэг 7 хоногийн дотор л бүжгэн ч үү те. Тэгж байна. 7 хоног шүрэг байгаа шүү дээ. Тэгэл 2 хоног хөдөөгөр явлаа. Яг юу болоод байгааг нь сайн мэдэхгүй л байна. Ер нь зүгээр ерөнхий агуулгаараа бол том буруу юм явж байна л гэж харж байна. Нам гэдэг юм чинь уг нь энэ бол үзэл санаатай. Тэгээд нэг зорилго тавьчихсан, тэрэндээ хүрэх баг. Тэг өөр ингэсэн арга барилтай тэр үгээрэл ялгагдж байгаа зүйлс. Монголд нам бол ашиг сонирхлоор нэгдсэн олон хүний нэгдэл болчиход байгаа. Тэгээ тэр нэгдлийн цаана намтайгаа л байж явах юм бол ажил нь явна. Намтай байх юм бол улс төрийн нөлөө гөр төсөв дагсан бизнес хөгжинэ. Ингээд нэг юм нэг вакуумдсан элит ч гэж тэ зайлуул тэр чинь их элитсэд байх юу хаа зүгээр мөнгөнд ойрхон нэг хэсэг бүлэг үүсгэчихэд тэрүүгээр ингээ хаалттай. Тийм болохоор ерөөсө тэрний дээр гарах юм бол жинхэнэ одоо эрх мэдэл. Тэгээ тэрний төлөө тэмцэл явж шээ. Төсөв ярьснаас хоёлаа төсөв дээр гişүүд янз янзын үзэл бодолтой байна л да. Зарим нэг гişүүд их дажгүй төсөв орж ирлээ гэж ярьж байна. Тэгээ таны хувьд ч гэсэн сонсож байхад яг хөгжлийнхээ хэрээр хүлээж исэн төсөв болжээ гэж хэд хэдэн гişүүдээс сонслоо. Тэгээ танаас ч сонссон яриа өгч байгаа. Тэгээд төсөв дээр хоёлаа дахиад яриа л да эргээд. Яг өнгөрсөн жилийг бодвол тийм хийрхсэн зүйл байхгүй. Яг хилдэв янз агарын төслүүд байхгүй. Тэр утгаараа хүнжлийн хэрээр хөдлөөж исэн төсөв мөн. Гол асуудал нь эрүүл мэнд, боловсрал, хөрөнгө оруулалт нь бол олон дахин нэмэгдсэн. Гэхдээ нөгөө хүний авж байгаа цалин байхгүй ба. Эмчийн цалин байхгүй, багшийн цалин байхгүй. Тэрийг бол би шүүмжилсэн байр суурьтай байгаа. Зүгээр эрүүл ухаанаар бодоход сая 500 төгрөг авдаг яралтай тусламжийн эмч, гэмтлийн эмч монголчууд яг очиод асуудал тулгархаар амар мэдэрдэг. Тийм орчинд тэгж ажиллаж байгаа хүмүүс сэтгэл санаанд хэцүү байна, бие балдрын хувьд эрүүл байна гэж байхгүй. Ер нь бол энэ тэгээд мухардна явахгүй. Гадшаа их явж байгаа сувилагч нар, эмч нар тэр нь ч буруу юм биш. Энд амьдрах нөхцөл байхгүй бол хүн амьдралаа бодох нь зөв шүү дээ. Дараа нь багш нар байна те. Тэгэхээр тэр цалингийн нэмэлтийг бол зайлшгүй тусах шаардлагатай. Хаанаас олох уу гэдэг асуудал. Нэг бол алдагдлаа нэмэгдүүлнэ. Эсвэл миний бодлоор бол өнгөрсөн жил бид нар төсвийн гишүүдийн ажлын хэсэг гарсан тэрний хөрөнгө оруулалтын дэд хэсгийг нь би анхаарч ажилласан. Тэндээс гарч ирсэн дүгнэлт маш олон хөгжлийн төвүүд, гэр бүлийн хөгжлийн төв, соёлын ордон тийм уг нь бол сонсоод гоё хүнд хэрэгтэй үнэн ийм зүйлс бол баригдаж байна. Хөдөө орон нутагт. Тий, хөдөө орон нутаг, хотод ч гэсэн ер нь нийттэй. Нийлбэр дүн Төрөл төрлөөр нь хуваагаад бүгдийг нийлүүлчих юм бол бараг 400 тэрбум төгрөг болоод ирсэн. Тэгэхээр тэр чин дараа нь жил болгон хүн ажиллан цалин авна. Тог цахилгаан төлнө, урсгал зардал нэмэгдэнэ. Энийг болио гэхээр зэрэг шилжих төслүүд учраас одоо дуусахгүй бол өөр их зардал гараад алдагдал төрнө гэдэг. Тэг ямарсан дуусах хэрэгтэй гэж байгаа. Тэгтэл жил болгон энэ маань ингээд яваалах юм байна. Би бол одоо жоохон зөрөгтэйхэн энийг шууд зогсоогоод царцаагаад түгжээд дуусцныг нь чадвал зараад хэрвээ хүн авахгүй бол хямд үнээр зарж болохгүй шүү дээ. Тэгэх юм бол тэр орон нутгийнх нь бизнес хийж байгаа хүмүүст аймаг дээр бол IT хөгжүүлж байгаа залуучуудад инкубатор болгоод суулгаад зарим тэнд оёдлоо хийгээд түрээс нь маш бага. Тэрүүгээр бол төрөөс ямар нэгэн төсөв гарахгүйгээр урсгал зардлаа хаадаг иймэрхүү зүйл рүү шилжүүлж зарим нь оюутны дотор байр, сурагчид оюутны дотор байр болгоод ийм байдлаар урсгал зардал гаргаж аваад тэр урсгал зардлаараа эмч багшийн цалинг бол зоригтой нэмэх хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ зүгээр нэг төсвийн асуудал биш, нийгмийн асуудал болж хувирна. Хувираад байгаа гэсэн. Тэгээ нөгөө жил болгон л ярьдаг тий. Жил болгон л нөгөө эмч багш нарын цалин яригдал одоо ингээл багш нар ажил хаяад л тий ингээл жил болгон л нэг юм процесс өрнөдөг. Тэгээ яг нөгөө шижир гишүүн бас ярьж ирсэн шүү дээ. Арангаа аймагт нэг сургууль барих гад те тэр нэг яг түрүүний таны хэлдгэр ингээд жил болго ингээд явсан аргаас үлдээ тэр төсөв нь бүр 10 дахин нэмэгдсэн те энэ жил ингээд нэмэгдсэн орж ирж байгаа гэдэл. Тэгээ нэг иймэрхүү зардлуудаа дасаад хасаад одоо хөвчлөх нь хөвчлөөд ч юм уу яг таны хэлдгэр ингээд нэг тийшээ оруулчих болж байна. Тэгээ манайх нөгөө нэг ганц мөнгө олж байгаа салбар нь уул уурхай те гадагшаа зарж байгаа баг 90% гэж юм уу те. Тэгээ өөрөөр одоо мэдгүй төсвийг бид нар олж байгаа орлогоо төрөлжүүлээд яг энэ нийгмийнхаа хэрэгцээтэй бүлэг рүүгээ цалин юу гэдэг тэтгэврээ нэмдэг иймэрхүү гаргалгаа юу гэдэг. Тийм гаргалгаанаас зайлсхийх хэрэгтэй. Бид нар бол ерөөсөө ингээд төсөв дээр мөнгө олж байгаад яаж сайхан амьдрах уу гэж бодоод байгаа байхгүй. Төсөв за үнэн тэр эмч багш энэ чинь бол нийтийн төлөө ажиллаж байгаа хүмүүс шүү дээ тий. Нийтийн төлөө ажиллаж байгаа хүмүүс нийтийн дунд цуглуулсан мөнгнөөс ингээд явна. А эдийн засгаа хөгжүүлэхийн тулд төсөв яриа л байгаа нь л угаасаа буруу болчиход. 30 жилийн өмнө 35 жилийн өмнө эдийн засгийн загвар өөрчлөгдсөн. Монгол улс чөлөөт эдийн засгийг сонгосон. Одоо 70 гаруй хувь нь төрөөс хамааралт. Эдийн засаг нь өөрөөр хэлбэл манайх бол төрийн эдийн засаг давамгаалсан улс. Тэгэхээр зэрэг нөгөө юмаа гүйцэхийн тулд төсөөл хэрэгтэй болоод идэв. Тэгэл яаж төсөө цуглуулах уу гэл ингээд байгаа байхгүй. Тэгэл татвараа нэмээ. Тэгэл татвараа нэмнэ. Эсвэл бол татвар нэмэхээр хүмүүс хүлээж авахгүй болохоор за тэгвэл энэ төрөмжийн уурхаа ажиллуулчих. Сүүлдээ бүр авуурхааж ажиллахгүй болоод ирэхээр юм хиймээр байдаг. Тэгэнгүүт за орон нутгийнх нь өөрсдөө мэдээ тэр уурхаагаа гадныханд өгчих. Оронд нь нэг зам бариулчих гэт ийм юм санаа нь хүртэл гарч ирж байгаа. Утгагүй байдал руу яваад байгаа. Энээсээ л татгалзах хэрэгтэй байна. Татварыг багасгах хэрэгтэй. Ажил хийж байгаа хүмүүс хүн амьдрахдаа би энэ засгаас надаа олигтой юм өгөхгүй байна, тэтгэл өгөхгүй байна гэж биш. Би юм хийн. Миний хийсэн ажлын үр дүн миний карманд үлдэнэ. Тэрүүгээр би сайхан амьдрна гэдэг рүү л орох хэрэгтэй байна. Тэр бол нөгөө татвар нийгмийн даатгалын шимтгэлийн асуудал. Орлогын татвар, нийгмийн даатгалын шимтгэл, тэгээд нөөт хөрөнгө оруулсан бол үйлдвэрлэл явуулж байгаа бол хөрөнгө оруулалтын 50-аас 100% та тэнцвүү хэмжээний татварыг тодорхой хугацаанд чөлөөлөх хэмжил иймэрхүү зүйлсүүд хийж иж хүмүүс өөрсдөө илүү их ажиллах байх. Тэгэхгүй бол одоо нэг жоохон ажил хийгээд компани бүртгүүлээд ажиллах юм бол бүүн дарамт. Тэгээд юу солигдоод хэлж чадахгүй байгаа ш. Тэр нь бол үнэн байхгүй. Нэг талдаа бид нэр ийм үсэд идэх те. Чөлөөт эдийн засаг. За тэгээд бизнес эрхлэгчтэй дэмжих гэх мэтчлэн те ингээл энийг одоо мэдэхгүй сүүлийн хичнээн жил ярьж байгаа ер нь Монгол ардын намыг засаглаж байгаа 8 жил ер нь жил болгон л ярьдаг, өөрсдөө ч ярьдаг яг энэ намынхан. А гэхдээ нөгөө талдаа Монгол ардын нам гэдэг нам эрх барьж байгаа. Энэ намын үзэл баримтлал нь өөрөө социал демократ тийм ээ. Тэнгуут л социал демократ чи өөрсдөө Нөгөө татвар юу гэдэг нь те нөгөө орлогоо бүрдүүлж ягаад тэрийгэ эргэж нөгөө нэг юм тараадаг юм эдийн засгийг дэмждэг ийм үзэл баримталтай нам баггүй юу. Тэнгүүт бид нэр ийм намаас чөлөөт зах зээл те чөлөөт эдийн засаг юу гэдгийг хувьчлал ч юм уу те төрийн өмч компаниуд хувьчлал энэ төр хүсээд идэг. Тэгээ энэ яг зөв юм уу буруу юм уу ер нь? Одоогийн загварыг харахад Монгол Ардын нам бол социал демократ биш, хөрөнгөтний консерватив нам. Одоо хувирж гин гэсэн үг те. Тий, үндсэн гол нөлөө бүхий тэгээд ер нь дэмжих идэвхтэй хүмүүс нь бол нэлээд том бизнестэй. Тэгээд тэрүүгээрээ хүрээлэл үүсгээ тэр нь нэлээд хаалттай ингээ найз нөхөд нэг нэгээ дэмждэг ийм сүлжээтэй. Тэг хамгийн онцгой нь энэ сүлжээ нь төсөв бараадч том бизнес хийж байгаа. Эсвэл төрөөс олгодог тусгай зөвшөөрөл төр тулгуурлаж том бизнес хийж байгаа. Илүү тийм одоо бүтээлч тийм зүйл бол байхгүй. Социал демократ гэдэг чинь би бол таны томилтой санал нийлэхгүй. Чөлөө дардсан нийгэм Япон бол айгүй тиймэрхүү маягийн модельтэй улс жишээ нь. Европын улсууд, хойд Европын улсууд бол дийлэнх социал демократ. Герман байна. Тэд нар чинь зүгээр холимог юу л да, холимог парламент, барууны зүүн янз бүрийн бүгдээрээ нийцсэн байдаг. Хүний наад захын хэрэглээ. Ер нь бол хүн чөлөөтэй байх шүү дээ. Эрх чөлөө. Эрх чөлөөтэй байхын тулд цэвэр хөрөнгөтний замаар явхаар цэвэр арилжааны сонирхол төр бол бас байглаасаа хүн чинь бусдыг дарангуйлах, базах тийм сонирхолтой. Тэгээд ингээд нөгөө ядуу нь улам ядуураад идэг, баян нь улам баяжаад идэг нэг юм ярьдаг шүү дээ. Тэгэхээр тэрний эсрэг юу хийж Дундаж давхарга байх. Юу хийж болох вэ гэхээр зэрэг суур гараагийн л хүндөх ёстой. За цаашаа бол хүн өстой өөрийнхөө авьяас чадлаа сонирхлоороо нэг нь зохиол бичнэ, нөгөөх нь бизнес хийнэ ингээд өөр өөрөөр амьдрын шүү дээ. Гарааны тэгш боломж буюу боловсрал Монгол улс үндсэн хуулинд дэрэгэн тусгасан. Нийтийн суурь боловсрол үн төлбөргүй байна. Эрүүл мэнд. За одоо орчин үед интернет. За жоохон дээр үед бол цахилгаан, эрчим хүч. Тэгээ тог цахилгаан эрчим хүчийг бол жишээ нь энэ эх орны өнцөг болон бүрд хүрэхгүй бол тэрийг арилжааны эдийн засгийн үр ашгаар хүрэх боломж байхгүй. Монголд бол байхгүй. Европт бол биж магадгүй. Одоо тэр нэг аймгийн, тэр нэг сумын тэ тийшээгээ эрчим хүчээр хангана, зам тавина гэдэг нь эдийн засгийн хувьд утгагүй байхгүй. Тэгэхээр бид нэр яах юм? Эсвэл нүгээд ингээд төвлөрөөд нэг эдэн хотод амьдрах юм уу? Монголчин малчин хүмүүс шүү дээ. Монголын мал ахуй бол байсаар л байна. Энийг бол нэг хайхтар ухаантай хүмүүс төрөөс шийдэнгүүтээ за одоо цаг нь болчих одоо болио мөлий гэд эрчимжүүлж өрөөд ингээд идэх зүйл биш. Энд чинь жамьясаар хүмүүс өөрсдийнхөө амьдралын хэв маягаар л амьдарч байгаа. Одоо ингээ одоо тгий бэлчээрээ тэгж хуваана энэ төргээ заагаад идэх юм биш. Хүмүүс өөрсдөө учраа болол байж л байсан. Тэгэхээр энэ бол ингээд цаашдаа явж л таараа. Харин тэр нөхцөлийг яаж айтайхан амьдрах наад захын хүний хэрэгцээг хангах вэ? Тэгээ энэ дээр ингэх юм бол нөгөө социал демократ буюу ялангуяа утилитариан социал демокраси гэж юу байдаг. Нөгөө одоо гол хэрэглээний тэгш гарааны нөхцөлийг бий болгох. Энэ бол нэг талаасаа манайх шиг газар зүй нийгмийн бүтцтэй газар бас жам ёсны асуудал. А гэхдээ нөгөө талдаа бүгдийг цуглуулж хагаад бүх мөнгөний цуглуулж хагаад төрөөс хуваарлна гэдэг бол социал демократ биш, энэ чинь ер нь социализм юм л да. Манайх ер нь тэр социализм руугаа бол их ойрхон байгаа. Социализм руу ойрхон байна гэдэг нь юугаар би тэгж хэлж яах гэхээр улсын төсөв 30 хэдэн хувь биш үү? Одоо дотоодын нийт бүтээгдэхүүн юу биш. 30 их 80 төгрөг дотоодын нийт бүтээгдэхүүний бол 40 гаруй хувь нь бараг 50 болгох хуваар илэрхийлэх юм бол дээрэс нь нөгөө төрийн өмчийн компаниуд томоохон сангуудын юмнууд ингээд нэмэх юм бол дотоодын нийт бүтээгдэхүүний чинь 80% нь төрөөс хамааралтай болчихж байгаа. Тэгэхээр энэ бол энэ хэмжээгээр бол ингээд социалист маягийн эдийн засаг юм шиг. Социалист эдийн засгийг удирдахын тулд социалист үзэл санаа хэрэгтэй. Тийм үзэл санаатай бид нар 80-ад оны хувьд бол хамгийн дээд эрчим үе авч ирсэн. Тэр нь юу гэхээр зэрэг хувийн өмч байхгүй. Нийтийн өмч. Тэгээ нийтийн өмч ингээд бүгдээрээ гоё нийтээрээ сайхан амьдрна гэдэг гоё үлгэрэлтэй байсан. За одоо Тэр үзэл байхгүй. Үзэл нь юу гэхээр зэрэг би мөнгө олно. А гэхдээ төрөөс хамаарч. Буюу эдийн засгийн социалист юм шиг үзэл санаа нь болохоор капиталист. Энэ хоёрын дундаас юу гарч ийн гэхээр фашист маягийн эдийн засаг гарч ирж байгаа. Өөрөөр хэлбэл улс төрөөр дамжуулж төр дойрхон бийжиж давуу тусгай зөвшөөрлүүдийг өөртөө гаргуулдаг. Бусдаас өөр онцгой нөхцөл үүсгэдэг. Тэгээд төсвөөс гарч байгаа юмруу шахаа хийдэг. Энэ бизнес нь буцаад намаа тижээдэг. Намаа тижээж байгаа учраас тэр хүнийг намын улс төрийн нөлөө бүхий албан тушаал дээр байлгаж хас өөр аргагүй байдалд нөгөө нам нь ордог. Ингээд энэ нэг талаасаа маф маягийн тогтолцоо, эдийн засгаар бол фашист тогтолцоо Монголд ер нь бол бүрдсэн. Тэгээ энийг бид нэр байхгүй болохгүй бол за нэгдүгээр чөлөөт эдийн засаг нь явандаа ингээд үгүй болох нэ. Одоо ер нь чөлөөт эдийн засаг байгаа юм уу? Гаднаа сөрөнгө оруулалт байхгүй болох нэ. Тэгэхээр дараа нь юу орж ирэх вэ гэхээр эдийн засгийг дагаад улс төрийн харилцаа загвар өөрчлөгдөнө. Тэр нь нөгөө нэг бидний мөрөдөд байгаа юм тэнцвэртэй, хяналттай, олон намтай парламентын тогтолцоо. Европын жишээнүүдийг их авдаг тий. Тэр байхгүй болоод нэг хэсэг л хүмүүс шийддэг, эсвэл нэг нам шийддэг, эсвэл бол нэг хэсэг хүмүүс шийддэг ийм л юм руу орно. А энэ бол ингээд Монголын газар зүүн байрлалаасаа бидний түүхэн хийсэн сонголт 90 оны сонголтын эсрэг зүйл учраас эдийн засгийг чөлөөлөх нь зайлшгүй шаардлагатай. Эдийн засаг чөлөөлөхийг хаанаас эхлэх вэ гэд одоо ингээ харахаар зэрэг төрийн өмчийн компаниудыг нээлттэй хувьцаат компани болгоод удирдлагыг нь засгийн газраас томилдоггүй тийм загварлууд орох хэрэгтэй юм байна. Тэгэхгүй бол тэнд том мөнгө явж байгаа учраас тийшээ улс төрөөр дамжиж явна. Ингээд ерөөсөө энэ төрөөс хамааралтай эдийн засаг чинь ерөөсөө задрахгүй. Харин тийм. Тэгэхээр иргэдэн өөрсдөө чөлөөт эдийн засаг руу тийм үлээ тэрийг хүсээд байгаа байхгүй тий. Ерөөсөө гэтэл яг түрүүний таны хэлдгээр нэг намаас шалтгаалаад ингээ бүх юм шийдэгддэг тийм тогтолцоо байгаад байна шүү дээ. Тэгээд эрх баригч нам өөрсдөө ч өнгөн дээрээ өөрчлөе те чөлөөт эдийн засаг юу гэдгийг төрийн өмчт компаниудыг хөвчлөе гэж ярьдаг мөртлөө хийж байгаа үйлдэл ерөөсөө байхгүй байхгүй. Яг л нэг юм төрөний хэлдгээр нэг юм нэг шугамараа л яваад. Яг тэр нэг нам эзэмшдэг те нэг нам дарангуулдаг бүх юмыг л ингэж тэр намаас шалтгаалдаг юм руу яваад байх. Тэгэхээр бид нэр одоо намаа өөрчилж үзэх юм уу? Эрх баригчтай өөрчилж үзэх юм уу те? Яг тэр нэг хүсээд байгаа чөлөөт эдийн засгаа яаж бий болох юм? Одоо ингээл 126 таа боллоо, илүү олон өнгө солонгорч дугуурж байна энд тэндээс те. А хуучин яг түрүүний нэг 76 гишүүн байдаг шиг ингээ багцлаад автдаг нэ хомигдож байна. Энэ зөв рүү бид нэр яаж алхах юм? Намаас солих юм уу? Эсвэл яах юм? Сонгуулиар л өөрчлөн дөө. Одоо холимог тогтолцоо парламентын хүнд орж ирсэн. Тэр нь бол би их сайн гэж бодож байгаа. Тэгээд алхмууд хийгдэнэ. Шин гишүүд орж ирнэ. Харьцангуй нөгөө нээлттэй сонгуулиар орж ирэх боломж нь бол нэмэгдсэн байгаа. Тэгээд энэ бол цаг хугацаа шаардах байх. Цаг хугацаа шаардаж тэгээд сонгуулиар солино шүү дээ. Өөр одоо бид нар яах? Өөр арга байхгүй. Өөр арга байхгүй. Одоогийн байдлаар ер нь өөрчлөх арга байхгүй нэ тэ ер нь. Би Бангладешд болохгүй, Непалд болохгүй. Тэгээд гишүүд улс төрийн одоо улс төрийн үүрэг хүлээсэн улс төрийн тэмцлээ хийн. Чадлаараа хийж байгаа. Нэх ингээл одоо өстой би лалаад өгнө энэ төр гээд яриад ах нь бол бодит байдал дээр бол худлаа л болчиход байна л. Нийцэхгүй болоо. Тийм болохоор ажиллаа хийгээд шаардлагатай асуудлуудыг гаргаж тавиад за чадвал хууль тогтоомж дээр нь бол буулгаад чадахгүй бол зарим буруу юмыг нь гацаагаад муу юмыг гацаах чинь бол сайн ажил шүү дээ. Нураах чинь бас сайн. Тэг энэ ажлыг улсын хурлын гишүүд хийх хэрэгтэй. Тэг хийх гэж хичээж байна. Хараат бус байдлаа хадгалах хэрэгтэй байна. Бие даасан байдлаа хадгалах хэрэгтэй байна. Бүтээн байгуулалт сайн сайхны төлөө бид нар эвлэлдээд явах ёстой гэдэг гоё лозунгийн ард нүдэ аниад улсын эрх ашигын эсрэг юмнуудыг дэмжиж явж болохгүй. Тэгээ энэ зарчмаа бариад явж байхад юм бол алхам алхмаар өөрчлөгдөд ингээл сонгуулаа сонгуульд бол сайжраал явна л гэж бодож байна. Тийм нөлөөлөх янз янзын шахалтууд ч гэх юм уу, гуйлд ч гэх юм уу, дарамт ч гэх юм уу, тиймэрхүү зүйлс хэр мэдрэгдэж байна? Ер нь харьцангуй гайгүй юм байна. Одоо магадгүй шинэ гишүүнд нэг айхтар нөлөө бүхий итгээд биш болохоор бас нэг тоохгүй ч гоё гэж магадгүй. Хоёрдугаарт нь за энэ чтэй ер нь гэж бас биж магадгүй яриад ч нэг юм юм байна да. Гэхдээ яг хав мэрэгжлийн хүмүүс өөр өөр салбарын хүмүүс парламент орж ирсэн зөндөл их нааштай юм үзүүлж байгаа. Би бол одоо нүүрсний баахан гэрээний юу болоод байна шүү дээ. Яриа болоод байна шүү дээ. Тэрэн дээр бол жишээлбэл China Energy-тэй байгуулсан гэрээн дээр хятадас ирсэн анхны саналууд дээр нь нэг хэд хэдэн зүйл байсан. Монголд хүлээж авахд их хүнд алдагдaltaй хэцүү нөхцлүүд. Тэгээ тэр дундаас чинь коксчих нүүрс авна гэсэн анхны санал нь байсан байхгүй. Тэгэхээр тэр ордоос чинь ганцхан коксчих нүүрс гардаггүй маа. Сул коксчдаг, ерөөсөө коксчдаггүй. Гарч байгаа хувь одоо төлөвлөгөөгөөрөө аль алийг нь аваа. Сорчилж хамгийн сайныг авна ял гэсэн юм биш үү? Тий, сорчилж болохгүй гэдэг асуудлыг эдийн засгийн байнгын орон дээр хуралдаанаар нь би зарчмын зөрүүтэй санал болгож тавиад тэндээс дэмжүүлээд дараа нь чуулган дээр дахиж тайлбарлаад. Чи өнгөрсөн жил гэсэн үг шүү дээ, тий? Дахиж дэмжүүлээд тэр нь их хурлаас гаргасан тогтоол тусгагдсан. Тэгэхээр энийг энэ процесс яаж явсан гэхээр 12 дугаар сарын 26-нд би төрсөн өдрөө тэмдэглээд найз нартайгаа сууж яв. За тэр үед орой эдийн засгийн байнгын орооны хурал болж таарав. Хэдэн 9 тийм чинь бараг 6 мураагаас гисэн байл. Нэлээ удсан шүү дээ. Тий 9 10 11 ч болсон байж магадгүй. Тэгээ яг тэр дундуур одоо энэ саналаа өгөхгүй бол болохгүй юм байна. Бушуухан томьёолоод дахиж ч 4 санал өгөөд 3 дэмждэг нэг нь орсон байхгүй. Хэрвээ би очиагүй байсан бол өмнөхөрөө явах гэсэн биш үү? Ярихдаггүй. Ягаад гэвэл тэрийг яг тэр салбараас нь мэдээлэлтэй хүн бас ховрохгүй. Айгуу сони юм байл их хуралчтай. Тэгээд зүгээр төрсөн өдөр тэмдэглэж байгаа тэр хүн очиагүй бол тэр байнгын ороон дээр тэр санал яригдахгүй. Тэр байнгын ороон дээр тэр санал яригдаагүй байсан бол их хурал дээр яригдахгүй. Тэгэхээр их хурлын чиглэл өгсөн тогтоол дээр байхгүй. Ийм. Энэ гэрээ хэрэгжээ цаашдаа явхад их хурлын чиглэлийг дагах ёстой. Тэгээд дагахад бол миний бодлоор одоо хэдэн 10 магадгүй хэдэн 100 сая долларын үр ашигын асуудал яригдана. Тийм болохоор нэг технологийн хүн тэнд орж ажиллаад их хурл нөлөө гаргаж бас болд юм байна. Миний хийсэн гол ажлуудын нэг бол нэг энэ ингээ урт хугацаанд бол улсын эрх ашигын зүйл гэсэн тийм дүнэлтийг хувьдээгээр бас их баяртай байгаад идэв. Тэгэхээр бас ингээд чөлөөтөө бодсон юмаа илэрхийлээд тэр нь бодлого тусгаад ийм явдаг нэг механизм бол ардсан улсын парламент тэр бол Монголд бас байгаа. Мэдээгүй явуул гэж хэлсэн байна гэж байхгүй л гэдэг те. Тэр гэрээнээрээ тусгацсан заалтуудаа. Мэдээгүй байж гэж юу бах те. Тий. Тэг яг их хурлаар оруулж их хурлаар тогтоол гаргана гэдэг чинь ер нь их хурлаар нэгэнд хилцсэн бол дараа нь элдв янзын маргаан гаргахгүй гэж нэг талаасаа доктортой байдлаа бодсон. Нөгөө талдаа их хурлын гишүүд яруу санд руу богино хугацаанд том юмн дээр ингэж орохоор мэдээлэлгүй тэр салбарын биш хүмүүсийг ашиглах иймэрхүү үзэгдэл бол бас байж бодно гэж би бодож байгаа. Тэгээ одоо эн чинь нөгөө нэг үнийн асуудал сая яг энэ Монгол Ардын намын даргын сонгуультай холбогдуулаад гарч ирлээ шүү дээ, тий. Хуучин ерөнхийлөгч байсан Намрын инх хоёргоо гарч ирээл тий. Өчнөө тэрбум долларын алдагдал бид нэр хүлээх гэжсэн байна гэл баахан их 80-ийн тоо яриад. Тэгээ тухайн үед үнийн ер нь нэг юм задаргаа энэ төр гэсэн юм байхгүйсэн юм шиг байна тий. Ер нь нэг юм дундчлаад л гэсэн юм яриад исэн юм шиг байна тий. Тий. Яг чуулган дээр одоо хүмүүс санаж байгаа бол гişүү зөндөө асуусан, зөндөө ярьсан. Яг тодорхой тоо бол хэн ч хэлээгүй хариуг нь. Баримжаа бол байсан. Би бол үг хэлэхдээ энэ гэрээний хөнгөлтийн зөрөөнөөс их найдаар тоологдох хэмжээний алдагдал гарна, зөрөө гарна. Тэгэхээр бид нар жил болго их найдаар тоологдох хэмжээний орлогоосоо татгалзаж байгаамаа. Яагаад гэвэл үн бол суур үн байна. Суур үн дээр нэмэх нь тэр сарын зах зээлийн хэлбэлзлийг тооцож 5 их үүсвэрээс одоо 5 захаас гэсэн үг байхгүй их ядтай. Тэ янз бүрийн хуваар аваад нэмэх энэ схемийг өмнөх Чалко бас хятадын төрийн хэмжээний компанитай монголчууд ашиглаж байгаа. Тэрнээсээ дордуулахгүйгээр ашиглаа гэдэг, ашиглая гэдэг хүсэлтийг нөхцөлийг хятадын талаас авсан. Тэгээ тэр нь нөгөө индексүүд нь хятадын дотоод индекс, дээрэс нь Монголын нүүрснээс хамааралтай индексүүд. Одоо тэр зах дээр нүүрс яаж өөрчлөсөн. Тэгэхээр бид нар хямдруулаад өгчих юм бол нөгөө индекс чинь дагаа Тийм дагаа буурна л гэсэн. Тэгэхээр өөрөө өөрийгөө хямдруулаад өөрөө өөрийнхөө индексийг буугасгаад буцаагаа тэр индексээр үн утгах гээд байна. Тэгэхээр наад зөрүү чинь их найдаар тооцоо. Тооцоолол нь буруу байна гэж тий. Гэдэг асуудлыг би яриад тэгэхээр яаж эрсдлийг багасгах юм бэ гэхээр Монголын биржийн үнийг нэг их үүсвэр олгож ашиглая. Дээр нь дахиад нэг гадаадын олон улсын нүүрсний захын их үүсвэрийг ашиглая. Тэгээ ингээ холих юм бол нөлөө нь арай багасна. Энийг би бас эдийн засгийн байнгын орон дээр ч ярьсан, чуулган дээр ч ярьсан, аль алин дээр нь унсан. Дэмжигдээгүй. Гурав дахь нэг асуудал нь юу ярьсан гэхээр 20 сая тонн гэдэг бол их тоо. Тэр үед үндсэл нь хятад чинь ерөөсөө Монголоос ингээд 150 60 саяыг авах гэж байгаа юм аа. Тэгэхээр энийг л бид нар хийчих юм бол ингээд цаашдаа нэмэгдэнэ гэж тайлбарлаад ирсэн шүү дээ. Тэгэхээр үнэхээр тийм юм бол засгийн газрын хилцээр дээрээ хоёр улсын нүүрсний одоо худалдааг 120 сая тонн, 160 сая тонн хүргэнэ гэд биччихээ. Гэрээндээ. Тий. Тэгэх юм бол тэр дотор чинь 100 гаруй юмны чинь 20 ихээр арай багасна шүү дээ. Сөрөг нөлөө нь багасна. Тэр асуудлыг би тавиад бас дийлээгөө. Агуулга нь юу байсан гэхээр энийг хямдруулж өгч байгаа юм бол хямдруулж байгаа хэсэг чинь нийт Монголын нүүрсний худалдааны тал нь болчвол яах. 3.1 нь болчвол яах. Тэгэх юм бол нийтээрээ нүүрсний үн унана. Нүүрсний үн унахаар Монгол алдах хэмжээнд бүр их нэмэгдэнэ. Ганцхан тэр гэрээ биш бусад нийт улсаас гарч байгаа нүүрсний хэмжээнд сөргөөр нөлөөлөх байхгүй. Тэгэхээр нэгэнт заавал хийн төмөр зам холбохын тулд заавал худалдааны гэрээ байгуулах юм нөхцөлийг бол урдаас тавьчаад байгаа. Гэт ингээд тийм хатуу байр суурьтай байгаа тохиолдолд тэгвэл яаж сайжруулж болох вэ гэдэг 2 3 санал өгөөд ганц сорчлохгүй гэдгийг оруулж чадсан. Бус нь бол ороог. Тэгээ бид нэр бас нэг юм анзаарахгүй ш тэ тухайн үед нөгөө хил холболтын гэдэг гарчгаал өмнө тавиа яваад исэн шүү дээ тэ. Яг тэр нөгөө үн нийлүүлэлт энэ төр дээр нэг тийм тодорхой томтой яг гарч ирж яриаггүй шүү дээ засгийн газраас. Цаашдаа нүүрсний үн ер нь унах нь тодорхой юм байна. А тийм учраас ингээд дундчлаад цаашаага урт хугацааныхаа одоо тий нүүрснийхаа нийлүүлэлтийг бодох юм бол бид нар энийг хийх ёстой юм байна гэдэг ингээ малгаалаа явцсан. Тэгээ энд нь нөгөө нэг хүмүүс одоо хуурт юм уу яа тийм те нэвсгүй үнэмшдэг юм уу нэрэл нөхцөл байдлын юм чинь ингээл тэгэл явуулсан баг гэж би хараад идэг шүү дээ. Хөрсөө бэлдсэн тий PR-ын хувьд 12 сард нас чинь олон чуулган дээр бас ярьжсэн шүү дээ. 9 дугаар сард эхлээд нөгөө төсөн мөсөө яриад эхлэнгүүт би бол ер нь мессеж нь бол авцсан байсан. Тийм болохоор би 10 дугаар сард бомбтын сэргэлт баха. Бомбтын сэргэлтийн сэдвэр ерөнхий сайдын мэдээлэл өгөх цагаар одоо бол ерөнхий сайдаас асуух цаг болсон шүү дээ. Мэдээлэл өгөх цагаар нөгөө энэ дэр дээр голын энэ дэр дээр гарч агаад нэг хэдэн минут аваад ярьсан. Тэгэхэд бол нөгөө хилцээр яригдаагүй байсан. Тэгээд энэ дэр би ярьсан гэхээр зэрэг хил холболт хийх нь Монгол чухал байна. Тэгвэл хил холбох гэдэг бол бид нар мөнгөний нөгөөд хийлгэх ажил. Хажуу талд нь нүүрсний 20 сая тонн жилийн нүүрсийг хөнгөлөлтөө өнөр авах юм нөхцөлийг тавьсан юм байна. Тэр нь бол тусдаа асуудал. Тэгэхээр заавал энэ гэрээг байгуулахгүй бол төмөр зам барихгүй гэдэг юмыг ярьж болохгүй. Төмөр замаа холбох асуудал бол хоёр улсын төрийн дээд түвшинд тохирсон асуудал. Нөгөөх нь бол худалдаа. Тэгээд ийм байтал энэ компани чинь төмөр замаа барихгүй ягаад хэдэн жил болчихвоо. Тэгээ худалдааг бол тусдаа ярья гэдэг агуулгатай. За хэрвээ тэр худалдаа нь Монголд алдагдaltaй юм бол ер нь хил Заавал холбох гээд ичж яах гэдэг агуулгатай ярьсан. Яагаад гэвэл худалдаагаа хийхэд биднэрт дотоодын төмөр замаа барьцсан. Тэгээ хил дээр очингуудаа сэлгэж ачдаг терминалууд нь баригдаад ашиглалтанд орцсон байгаа шүү дээ. Нэг очиод хийсэн шүү дээ. Ерхий сайж 2 3 ч байгаа. Хувийн, төрийн янз бүрийн терминалууд. Тэгээд тэрийг машин дээр тавиа гаргадаг. Тэгэхээр энэ төмөр замыг ашиглаагүй байхад бид нар 50 сая, 80 сая тонныг гаргана. Энийг ашиглах юм бол бүр нэмэгдэнэ. Тэгэхээр ашиглах хэмжээнд чинь бол төлөө алгаа. Энийг бүрэн ашиглах юм бол импортоо нэмэгдүүлэлт орлогоо олж болж байна. Яг уу зардлын хувьд ачиж буулгах гэдэг чинь бол тийм ээ, тэд дээр бид зөндөө алдсан. Тийм болохоор хилээ холбомоор байна. Тэгээд төмөр замаар илүү их ачмаар байна. Гэхдээ хариуд нь тавьж байгаа нөхцөл чинь биднэрт алдагдaltaй байх юм бол заавал холбож яарад яах. Тэр тэргүүл зараал явж болно гэдэг асуудал ярьсан байхгүй 10 сард. Тэгээд тэр үед тэр нөгөө хил зэрэнж орж ирээгүй байсан. Ер нь тэрийг нэг тоосон ч юм байгаагүй, анзаарсан ч юм байгаагүй. Ууданд энэ дээр гарч байгаа юм. Тэгээд сүүлд нь 12 сард тэр хил зэрэж орж ирээд явсан л да. Яг нэг гол юм таны ярьдгаар энэ хил холболт хийгдэхгүй бол Монгол хятадын эдийн засаг худалдаа ер нь нэмэгдэхгүй. Энд ч одоо өнгөрсөн зууны дундаас хойш барьж байгаа том бүтээн байгуулалт анх удаага 70 80 жилийн доо. Тэр нь үнэн байхгүй юу? Гэхдээ тэрний хажуугаар нөгөө дагуулад маш том гэрээ орж ирж штэ. Тэр нь хичнээн хэмжээний алдагдaltaй юм бэ? Яаж тэрийг илүү ашигтай байх вэ гэдгийг л бид нар бодох ёстой. Тэ. Тэрийг нэг анзаараагүй маш урдан явцсан л та тий тэр тэгээ. Нэг хүмүүс хилээлээсэн. Тэгээд нэг ч анзаараагүй дээ ер нь бол тэгэл за за гээл газ ингээл ингээл. Бүгдээрээ л одоо нүүрс шиг хэрэггүй юм болохгүй байх гэдэг нь газ зарчмаар байна. Тэгэхгүй бол нүүрснээс татгалзах гад байна. Энэ бол миний бодлоор энэ PR, энэ зорилтод PR, энэ гэрээний дэвсгэр болгож хийсэн PR. Нүгдэр нүүрс ч удахгүй хэрэггүй болно. Тийм болохоор олон юм яриад дийлгүүгээр бошуугаа амтах. Авъя гэж байгаа тэр нь газ урт хугацааны гэрээ байгуулъя гээл. Тий, хоёрдугаарт Монгол улс чинь хөгжих гээд байна. Биднэрт мөнгө хэрэгтэй. Биднэрт олон мега төслийг хэрэгжүүлмээр байна. Мега төсөл хэрэгжүүлэхэд нүүрснээс мөнгө орж ирнэ. Нүүрсээ үхэд бол хэрэггүй болох байгаа нүүрсийг бошуухан амтхан хурдна гэхээр нүгий. Тийм болохоор байгаа нөхцөлийг шийдээд шууд өхөөс өөр арга алга. Ийм л логикоор явсан. Тэгээ энийг бол тэр хэвлэл мэдээлэлээр зөндөө явсан, улсын их хурлын танхимд гишүүд зөндөө ярьсан, нүрс хэрэггүй, нүрс унана. А гэтэл сүүлийн хэдэн жил дэлхийн хэмжээнд нүрс тогтмол өсөлттэй явдаг. Хүн төрөлхтөн уур амьсгалын өөрчлөлтөөс болгоод хэрэглээг нь бууруулмаар байна. Гэхдээ нэмэгдээд байна. Одоо энэ ажиллаж байгаа бүх газрууд чинь нүүрсээр л ямар нэгэн гал гаргаж яаж нүүрсээр л ажиллаж штэ одоохондоо тий. А цаашдаа одоо яах юм байгаа мэдэхгүй технологийн дэвшил яаж үргэлжлэх юм байгаа. А за нэг юм байна. Засгийн газраас ирэх онд 90 сая байлоо. 90 сая тонн нүүрс экспортлно гэсэн байсан баг тий. Энэ хэрэг бодиттой тоо гэж харж байна. 90 сая тонн нүүрс 70 доллар. 70 долларыг бол би боломжийн юм байна гэж бодож байгаа. А 90 бол хятадас хамаарна. Саяны том хийсэн гэрээ маань хэрэгжихгүй байх юм бол хэрэгжих юм бол асуудалгүй өрнө. Хэрэгжихгүй байх юм бол буурж болж шгүй. Тэгэхээр бид нар хүний хэдийг авахыг өмнөөс нь таахад хэцүү шүү дээ. Тийм болохоор 90 гэдэг бол нэлээд чанга тоо. Өөдрөг тоо. Өөдрөг тоо. Ер нь яг 80-ыг гаргацсан болохоор 90 бол болно гэсэн логик л байгаа. Тийм цаашаа бүр 100 руу ч төхнө гэдэг байгаа шүү дээ ер нь. Тэрнээс болж одоо янз бүрийн гэрээ мөрөнөөс болж би бол хятад улс их гүрэн нэг тийм 5 тонн нүүрсний монголчуудын хэрэглээс болж худалдаа авалт таталт маталтаа дургуун нүрж бууруулдаг газар биш гэж бодож байгаа. Тийм болохоор тэр утгаар бол нэг тийм юу биш. А зүгээр бид нар автаар гарах хэмжээгээ тултал нь ашиглаад тэгээд төмөр замаар нийлүүлээд явах юм бол 90 бол хурж болно л доо. Техникийн хувьд бол болно. Худалдаж авах хэмжээг нь л мэдэхгүй. Одоо өвөл болох нэ. За өвөл болохоор бид нар нөгөө нэг зовлонтойгоо тулгардаг те утаа гээл. Тэгээд нөгөө түлшдүүлээд ихсэн чинь хүмүүс угаартлаа гээл те. Нөгөө нэг хэсэг утаандаа зовж явж исэн чинь дээрэс нь нөгөө шинжилгээл баахан түлшмүш гэж орж ирээл нөгөө угаартдаг бас нэг зовлонтой тулгарцсан. Одоо нөгөө зовлон руугаа бид нар ирэх гэж байна. Ингээ нөгөө үйл угаасаа болно гэдэг нөгөө цойш цойшоо сайдын хэлдгээр тэгсэн чинь нийслэлээс Хятадаас нүрс авнаа. Хагас кокс нүрс авнаа. За энийг л түлчих юм бол ер нь утааг болчих юм байна. Бид нар утааг шийдэх юм байна гэд. Худалдаж авах гэдэг нь шүү дээ. Тэгээ энэ нь одоо ямар хэрэг вэ гэдэг юм бол яг үнэн гээсээ ингээ утаанд буураад байхгүй болчих юм уу. Тэгээ энэ миний бодлоор бол энэ юм богино зайны бодлого байгаа байхгүй. Одоо бид нэр Хятадаас хагас коксын нүрс хэдэн зуун тэрбум маргацсан байсан бэ? 200 хэд гэсэн үү? 226. Тийм, тэр хавцаа авч байгаа. 90 нөхцлөөр 226. Тийм. Улаанбаатар нөхцлөөр тэгээд нэмэгдэх байх. Тийм, энэ өртг нэмэгдэх юм. Тэгээд за энэ жилдээ аваа хэрэгжилчихье. Тэгсэн дараа жилээс яах юм бэ те? Ер нь цаашдаа яах юм бэ гэж байгаа байхгүй. Та юу гэж бодож байна? Гэхдээ мэдхгүй би одоо энэ үнэхээр дараа жилээс айгүй л дахиад өөрөө нэг юм ярьсан явж иж магадгүй шүү. За хагас кокс шиг бүтэхгүй юм байна те. Нэг юм олоод ирсэн манайхан ч мэрэгэн санаатай шүү дээ те. Энд энтэс нэг юм олоод ирсэн. За ер нь ингэе гээд эсвэл газ руугаа шилжиж гэдэг ч юм эсвэл захилгаантай болъё гэдэг ч юм уу те. Нэг тиймэрхүү ярьсан явж иж магадгүй баг. Би одоо энэ түлшээрээ л эдийн нэг түлшээрдэг юм. Уул нь өөр юм ярмаар байх юм. Тэгээд хүмүүс надаас асуугаад байгаа. Гэхдээ та чи одоо мэрэгжлийн хүн учраас энэ чи одоо яг энэ чиглэлээр та чи одоо олон ажил. Ер нь бол хайр мөнгө. Хайр мөнгө бид нар эдийн засаг хэцүү, валют бага байхад 226 тэрбумтай тэнцэх мөнгийг гач нь гаргаж хайна гэдэг нь хайрын. Хоёрдугаарт гэртээ түлх, түлш, гэрлээ асах, цахилгаан, тэгээ гурилтай шүлнээ, гурил, мах энийг монголчууд өөрсдөө хийх хэрэгтэй. Тав дахь нь шатхуун. Тэр нь бол хэцүү учраас их том маргаантай төсөл яваад л байгаа энтхийн зээлэр те. Газар нээсэн. Тий. Тэр чинь хөрөнгө оруулалт нэмэгдээ тэр бум болсноо тэр бум 200, тэр бум 400, тэр бум 700 сая болгож улсын хурлын гишүүд их өргөн дэмжиж даргагүй юм да гэд өнгөрсөн жил зээлийн шинжилсэн шүү дээ. Энэ чухал. За ийм таван юм дээр бол бид нар өөрийгөө даах хэрэгтэй. Хамгийн амархан, хамгийн энгийн нь бол түлш. Тэгэхээр түлшээ өөрсдөө хийж чадахгүй Оросоос газ аваад Хятадаас боловсруулсан нүрс авна гэдэг нь бол харамсалтай. Бөгөөд оновчтой биш үрлэгэн шийдвэр гэдэг 100% итгэлтэй байгаа. Тэр мөнгийг за тэгээд яах юм? Тэгээ яах гэдэг одоо ингээд утаа гараалах юм. Нэгдүгээрт бид нар түлшийг, нүрсэн түлшийг сайжруулсан байна уу, хагас гогцуулсан байна уу, ямар ч түлш авчирсан утаа гарнаа. Яг дүн өвлийн хүүтнэр дөрвөн уулын дунд агаар өлдөөд инверс гэж нэлдэг тогтоход утаа багасрна. Хайр мөнгө хаачж байгаа гэдэг яриа бол. Ер нь төсвийн мөнгө, дундын мөнгө, нийтийн мөнгийг эрсдэлгүй эргэж буцахгүй юмд л зарцуулах ёстой. Эрсдэлгүй юм нь юу вэ? Орон сууц. Дулаан байшин. Дахин төлөвлөлтийн орон сууцанд эсвэл хашаандаа дулаан байшин барихт ипотек гаргаад өг гэж яриад дийлэхгүй байна. Олон гишүүд ярьж байгаа. Бүр Монгол Ардын намын хэсэг гишүүд манлайлаад явж байгаа. Тэгсэн хэрнээ дийлэхгүй байна. Тэр их тэр бумаа байшинд нь өгч. Тэр хүн юу ч алдахгүй. Хоёрдугаарт нь дулааны цахилгаан станц. Төвлөрсөн гэр хорооллын үндсэн цэгүүд дээр дулааны станцууд хэрэгтэй байна. Дулааны цахилгаан станц бол бүр их хэрэгтэй. Нэг хэсгийг нь халаалтай нь халуусын нүгэн, холыг нь цахилгаанаар халаана. Энэ мөнгө чинь жижигхэн мөнгө биш байхгүй одоо энэ түлшин зарцуулаад байгаа. Тэр шахмал түлшийг 19 оноос хойш зарцуулсан мөнгө өнгөрсөн сонсголоор ч их найдаар тоологдоод явж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр мөнгийг эргэж буцахгүй эрсдэлгүй байр савнд станцад зарцуулаад өгөөч гэдэг асуудал. За энэ утааны сонсголын дүгнэлтийн дараа улсын хурлын гишүүд байнгын хорооны гишүүд хилэлцээ тогтоол гаргасан. Тэр тогтоолын үзэл санаа нь түлшинд зууханд төсвийн мөнгө зарцуулахгүй гэсэн утгатай. За түүний дараа дулаан аян гэдэг дөрөв тогтоол лээ тэр чинь 53 лөө тий. Тийм, дулаан тогтоол гэдэг дулаан аян гэдэг тогтоолыг юу гишүүд санаачлаад ногоон зээлийн дэмжих тогтоол бас батлуулсан. Тэр нь болохоор одоо энэ 28 он хүртэл харагдана. Байшин савуудыг бүгдийн сайхан дулаан болгох. Шууд 50% юу буурах гэдэг. За ингээ их хурлын хоёр тогтоол. Дээрээс нь Улаанбаатар 2040 мастер төлөвлөгөө. 2040 дээр болохоор зэрэг 30 он гэхэд хатуу түлш хэрэглэхгүй болно гэж зорилт тавьсан байл. Тэгээ их хурлын бодлого, нийслэлийн бодлого, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөөс батсан бодлого байр савнд түлшинд биш мөнгө зарцуулна гэж явж байгаа. Хятадаас болохоор тэр төсвийн мөнгө биш компани мөнгө л гэж хэлээ. Гэж тайлбарлаж байна лээ. Тэр компани өнөө төсөв байна. Ер нь агуулга нь бол нийтийн мөнгийг зарахгүй л гэсэн үг байхгүй. Төсөө юу орж ирнэ. Дараагаар нь одоо үйлдвэр барина гэдэг байгаа. Тийм билээ. Хагас когсжуулсан түлшний үйлдвэр. Тэгээ тэр бол их найдаар тоологдоно. Найдвартай. Нэг өнөө, хоёр өнөө, гурав өнөө би мэдэхгүй байна. Тэзүүг нь батлаагүй байгаа гэсэн. Тэгэхээр их хурлын тогтоолууд нийслэлийн 20 40-ийн бодлого нь бид нэр хатуу түлшинд мөнгө зарахгүй гээд байгаа. Хийж байгаа ажил нь хатуу түлшинд мөнгө зарна гээд байгаа. А тэр хагас коксжуулсан шахмал түлшний үйлдвэр баригцаар адил 2030 он болно шүү дээ. Тэгээ 2030 онд нэг хатуу түлшний үйлдвэр ашиглалтанд орлоо. А гэтэл 2030 онд хатуу түлшнээс татгалзах нийслэлийн бодлого гэж байгаа байхгүй юу? Тэгээ ийм байж бол болмооргүй байна. Мөнгийг түлшинд биш байшинд, орон сууцанд эрчим хүчний их усүртэл зарцуулах. Энэ л миний байр суурь. 1.1 хэд гэдэг үлээ дээ их найдагчтай тэр нөгөө түлшин зарцуулсан, сайжруулсан түлшин зарцуулсан чинь те. Тэгэхээр тэрүүгээрээ бид нар арай ондоо шийдэл хийсэн бол өнөөдөр иймэрхүү юм яриа сууж явахгүй байсан байх гэж зарим хүмүүс боддог баг. Тэгээ би ер нь тэгж л бодож байгаа тий. Утаа бол байна. Тэрнээс зогт гарга байхгүй. Тий. Зүгээр энгийн шийдэл хайгаад ядаж нэг алхам урагшлаа гэдэг байгаа бол битгий мидлинг түлээдэй гэд би хэлсэн шүү дээ. Мидлинг буюу сайн нүрс хог хоёрын завсрых. Сайн нүрс үнслэг байхдаа нүрсээ түлэх хэрэгтэй. Одоо тэгсэн дахиад бид нэр бас нэг хэдий их найдаар хэмжигдэх юм мэдэхгүй байна тий. Тэр нь юмны өртөг нэмэгдэж байгаа. Тэгээд тийм алхам руугаа явчихж байгаа байхгүй. Хагас коксыг мөнгөөр худалдаж аваал тий. Араас нь хагас коксын үйлдвэр барайл. Тэгснэ тэрийг ингэж тайлбарлаж илээ. Яг би нийслэлийг одоо хийх гэж байгаа ажил нь муулаад байгаа юм шиг. Үнэхээр буруу зүг рүү чиглээд байгаа учраас тий мэргэжлийн хүнээс нь асууж байгаа. Хагас коксын үйлдвэр бариад тэр нь хэдэн онд өчвдээ 28 он гэдэг мэдгүй нэг тийм хугацаа илсэн. Тэнд ашиглалтанд ороод тэгээд нийслэлээ хагас коксоор бүрэн хангана гэж байгаа. Тэгснэ одоо энэ сайжруулсан түвшний үйлдвэргээ бас байгаа шүү дээ манай Монголч тий баруун зүүн гээд хоёр байгаа шүү дээ. Тэгээ энийг яах юм бэ тий? Энд чинь ингээ шал дэмий мөнгө үрээд одоо ингээ хайчих юм шиг гэсэн чинь. Үгүй энийг ажилуулна цаашаа. Тэгээд энийг орон нутгийн орон нутг руу зөөнө гэж байгаа байхгүй. Орон нутгийн иргэдийг төлнө гэж. Тэгээ мэдгүй орон нутгийн иргэдийг тэнд очиж утаандаа угаарт тэгээ угаартаад өгөх гээд байгаа юм уу те? Нэг юм зөв шийдэл биш байгаа байхгүй. Одоо би дахиад ингээд баахан техник юм ярмааргүй байна. Затлахтлаа ярьчлаа тий. Ер нь бол Монгол ганцаараа нүүрс төлдөггүй. Одоо манай өмнөд төрш нүүрс төлдөг. Сүүлийн үеийн орчин үеийн хотууд бол хэрэглэхгүй л дээ. Гэхдээ тэр жижиг хотууд хөдөөгөр бол байшиндаа төлж байгаа шүү дээ. Европ нүүрс төлж байгаа. Америк төлж байгаа. Герман төлж байна. Германд хүрэн нүүрс төлж байна. Том цахилгаан станцууд нь хүрэн нүүрс ашигладаг. Хүрэн нүүрс чинь хамгийн дэгдэмхийтэй, хамгийн их тортогтой нүүрс. Тэгэхдээ жигдхэн ширхэгтэй хүрэн нүрсийг шахацсан, хатаацсан болохоор зэрэг асалт нь сайн учраас тортгон шатаад утаа харагд. Зарим газар нь чулуун нүрс төлж байгаа. Чехэд, Польшид янзын гоё гялгаар хар чулуун нүрсийг жигдхэн ширхэгтэй ийм болгоод уутлаад түлдэг. Жиг жирхтэй хүнд утаа баг гардаг. Монголд биднэрт янзын гоё гялгаар хар нүрсэн ч байна, хүрэн нүрсэн ч байна. Одоо Дорнод аймаг бол чинь хүрэн нүрс адуунчлаа. Тэнд гялгаар хар нүрс байхгүй шүү дээ. Ямар 5 7-оос аваач төлөлтэй юм биш. Тэгэхээр тэнийг юм шиг хүний өмнөө шийдээд чи ерөөсөө ганцхан энэ түлшийг түл. Ийм бүтээгдэхүүнээр ийм нийтлэнгээр энүүгээр шахсан ийм нүрс. Энэ өөрөө буруу байхгүй юу? Техникийн стандарт хэд хэдэн хувилбар байж болно. Гол утга нь бол утаа баг гаргахаар л бид нар зохицуулна. А тэгээд тэрийг хүмүүст өгөөд хийлгэлтэй. Стандартын шаардлагатай. Өмнөөс нь үйлдвэрлэж яах юм? Компаниуд зөндөө үйлдвэрлэж байгаа бүгдээргийн дампууруулж аваад ганц үйлдвэр барьсан шүү дээ. Тэгээд тэр ганц барьсан үйлдвэр нь өмнө хувийн хвшлийнхний хийж исэн бүх үйлдвэрээс хамаагүй өндөр зардалтай. 600 хэдэн мянган төгрөг 1 тонн түлш хүрсэн. Зарж байгаа үнэ 150. Тэгэхээр хүмүүс мэдэрдэггүй. Гэтэл цаанаа бодох юм бол хамаагүй өндөр. Тэгээд стандарт шаардлага тавиад өгөхөд Улаанбаатар нэг түлш төлнө, Өмнө говь нэг түлшнэ, Дорнод нэг түлш төлнө, тэр ховд нэг түлш төлнө. Өөр өөрийнхөө тэр орчинд байгаа түүхийдээ ашиглаж амьдрын штэ. Тэр нь тавих тэр стандарт шаардлагууд нь дэлхийгээр нэг баг. Тэр нөх амар бааtruуд ингээл өмнөөс нь бүгдээр ингээд шийдэл нэг дор үйлдвэр барайл, нэг стандарт хөтлүүлээл тэр нь ажиллахгүй болохоор хүн амьтаа угаарт болж алаал. Олон жил бид нар маш их мөнгө, маш их нерв харамсалтай зарцууллаа. Одоо тэгээд энэ зөндөө зөндөө ярьлаа шүү дээ. Одоо би нэг яг энэ зүйл нэг ярмаар. Тэгэл төрөөс төсвөөс мөнгө гаргаал те. Тэгэл баахан төрийн өмчт компаниуд болгоол. За энэ сэдвийг ингээд нэг зүйл нэмээд хэлэхэд ер нь өөрсдийнхээ асуудлыг өөрсдөө шийдэх хэрэгтэй гэдэг дээр нүүрсний дээр олборлолт уурхай дээр ч гэсэндээ. Сая түрүү хоёлоо нөгөө нөгөө нүүрсний гэрээ ярьлаа шүү дээ тий. Тэр China Energy чинь зөвхөн төмөр замаа барихаас гадна гурвыг зохицорно буюу олборлолтод одоо хүчин чадал нэмэгдүүлэхэд оролцох. Тийм байлаа. Тэгээд юу хил нөхцлөөр биш уурхай амаар. Амаар. Тэгэхээр тээвэрлэлт олборлолт өөрсдөө оролцох гэсэн үг байхгүй юу? Гурвыг зохицорно. Яг энтэй адилхан агуулгатай юм сая энэ засгийн газрын тогтоол дээр орж ирсэн юу. Сая энэ төсөв дагсан тогтоолын төсөл дээр орж ирсэн. 5-7 үлдсэн талбайг эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах тулд иж бүрэн цогцоор нь шийдэх хөрөнгө оруулагч та яриа гэсэн агуулгатай. Тэгэхээр үлдсэнийг нь ашиглах нь эдийн засгийн хэрэглэлтэнд оруулж байвал зөв, сайн байна. Яагаад иж бүрэн цогцоор нь нэг хүнтэй ажиллах гэдэг. Олборлолт, тээвэрлэлт, экспорт гурвыг иж бүрнээр нь гэдэг чинь хятадын компани гэсэн үг. Монголчууд олборлж чадсан шүү дээ. Төрийн байна уу, хувийн байна уу, бүгдээрээ чадна. Тээвэр Монгол тээвэр чи зөндөө байна. Ажил олдохгүй хэцүү байна. Яагаад заавал ингэж нэг хятадын том компанид өгөх гэдэг. Одоо Chalco-то China Energy барьцаад нэг гэрээ хийсэн. Тэгээд гурав дахь нь дахиад нэг тийм орж ирэх юм. Тэгэхээр энэ төсөв дагаж орж ирсэн энэ тогтоолыг 5-7 ордыг эргэлтэнд оруулах ашиглаагүй талбай гэдгийг нь бол би дэмжиж байгаа. Тэгэхдээ иж бүрэн цогцоор нь худалдаатай, тээвэртэй, уурхаатай нэг хятадын компанид өгнө гэдгийг бол дэмжихгүй. Одоо наа чи тэгэл дөрөвний битүүрийн ярьдаг л нэг нам нэг намаас шалтгаалсан юм чинь л ингэж л яваад байгаа байхгүй. Үгүй нэг дарга байж байгаа дахиад нэг дарга дахиад нэг өөр юм дахиад дараагийнхаа гэрээг хийх ёстой юм уу мэдэхгүй ойлгохгүй л. Тайлбар ирэх байлгүй. Одоо тэгээ яригдах байлгүй дээ тий цаашаа. За баярлалаа хоёлаа нэг цаг гараа ярьчлаа. Тэгээд цаг заваа зарцуулаад ирсэн танд баярлалаа. Сүүлийн үед ямар хуу хуулийн төсөл дээр ажиллаж байна таны хувьд? Өмнөх ажил дуусаагүй ажлууд байгаа. Инновац цахим бодлогын байнгын хорооноос бид нэг ажлын хэсэг гаргасан. Тэр нь мэдээллийн IT хийж байгаа залуучуудыг татварын бодлогоор дэмжих. Тэгээд олигтой явахгүй хууль нь гарчаад удаад байгаа. Журмууд нь батлагдаагүй нэлээд удсан. Гэхдээ түрүүчийн сайд нэг журмыг баталсан. Саяны сайд Батчуугар сайд бас виртуал бүсийн хамгийн чухал журмыг нь бас баталлаа. Ажил нь явж байгаа. Энийг хэрэгжилтийг сайжруулах талаар дүгнэлт гаргах их хурлын ажлын хэсэг, гишүүдийн ажлын хэсэг байгаа. Миний ахалж байгаа. Тэр бол үргэлжлээд бид нар явж байгаа. Гадаадд байгаа монголчууд сонгуульд оролцох хэрэгтэй. Тэр хэдэн зуун километр машин бариад элчин сайдын яам дээр очиж сонгуул өгдөг юм гэж байхгүй. Тийм болохоор цахим эсвэл баталгааж шуудангаар өгөх. Ийм ажлын хэсэг инновац цахим бодлогын байнгын орноос гаргасан. Тэр ажлын хэсгийн санал дүгнэлт нь боловсруулагдуулаад явж байгаа. Бумаач хэрэгж байх аль тээ. Тэрийг бид нар дуусгана. 2 3 1 тиймэрхүү юмнууд бас өөр юмнууд байна. Юуны өргөдлийн байнгын ороонд би орсон. Тэгээ өргөдлийн байнгын орооноос ди парламентээр дамжиж орж байгаа санал лийн асуудал байгаа. Тэр ди парламентын журмыг шинжил сайжруулах. Хоёрдугаарт нь иргэдийн төлөөлөгчдийн хурлууд аймаг дээр, суман дээр, дүүрэг дээр, нийслэл дээр чихгүй болчиход байна. Өөрөөр хэлбэл яг хуу ажиллаж байгаа төлөөлөгч нар бол идэвхтэй яваад байдаг. Гэхдээ нэг хэсэг иргэд ингээд санал хүсэлт гаргаад яхаар нөгөө хурал нь оролдож өгдөггүй. Парламент руу орж ирээд идэг. Автомашины татвар чинь нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын гаргасан шийдвэр. Тэгээ тэр Тэнд нь гомдож байгаа иргэд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал руу хүргэх механизм байхгүй, улсын хурал руу орж ирээд нөгөөх нь хүний гаргасан шийдвэрийг би яах юм гэдэг засгийн газарт энэ хуульд нийцэж байгаа хэсэг талаар анхаарал тавина гэдэг тийм утгагүй дүгнэлт гаргаад явуулж байгаа ч шүү дээ. Тэгэхээр иргэдийн төлөөлөгчдийн хурлыг биетээр болон цахимаар иргэдийн зөвлөсөн гарын үсгийн дагуу хуралдах үүргийг нэгжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлтөөр оруулахар бэлдэж байгаа. Тиймэрхүү зүйлс байна. За, баярлалаа.